Түрүүний нөгөө хүний хөгжил хөдөлмөр эрхлэл дээр бас хэлсэн тэр дутуу цагийн дуусаад бас гүйцэд хэлчихдэг. Ерөөсөө би урд төгссөн байхгүй. Урд тэнцээнд бол сургуульд орохдоо ингэж орд. Миний сурсан сургууль 42 мэргэжил эзэмшүүлдэг. Тэгээд эндээ сургуульд орохдоо сургууль нь өөрөө чи ямар мэргэжил сонирхож байна гэдгийг эхэлж асуугаад тэндээс нь үндсэн чи өөрийнхөө сонирхсан мэргэжлүүдийг гаргаж ирээд тэгэхдээ та энэ мэргэжлэр сурвал эдийн хэмжээний зардал танаас гарнаа төгсөлч. Дараа нь төгсний чинь дараа иймэрхүү цалинтай ажлын байр байна гэдгийг хэлтий. Гэхдээ одоо би хятад сураад Монголд амьдарч байгаа учраас тэр бол надад өрөхгүй. Монголд ирүүл их зүгээр. Та энэ ч мэргэжил боловсруулалтын төвдөө сураад төлбөр байгаа шүү дээ. 45 мянган төгрөг авчгаа тий. Сурчаад эдийн хугацааны зардал гаргах юм байна. Тэгээд тэр чинь бүр авто сунааных мөнгө төгрөгтэй бүгдийг тооцчихдаг. Зардал гарах юм байна. Төгсөөд танд ийм ажлын байрууд байна. Тэгээд дараа нь яан ч гэдэг юм уу те дахиад мэргэжлээс олоход ийм боломж байна гэж. Энийг хийх ч аюу амархан шүү дээ үгүй. Тэ дахиад би нэг яг үндсэн санаагаа хэлдэг. Түрүүнээс нөгөө юун дээр амхуу сайд ажилласан нэг судалгаа те судалгаа бүгд дүнгууд байгаа гэдэг. Тэр одоо судалгаа хийхэд бас хэцүү байна гэж бас яриад байгаа юм. Энд чинь болохоор миний бодлоор бол одоо бид нар цаасаар судалгаа авдаг цаг аль хэдийн өнгөрцөн шүү дээ. Бид 21-р зуунд технологийн хөгжилтэй зуунд амьдарч байна. Бүх ажил олгогч эзэдийг бүгдийг онлайн бүтгээд бүх оюутан залуучуудад аккаунт үүсгээд ажил хайж байгаа хүмүүст аккаунт үүсгээд энд сургуулийн захиралч хэрэггүй, сургуулийн удирдлагч хэрэггүй, тэр юунууд хэрэггүй. Ажил олгогч эзэд өөрсдөө ажлын байрны саналыг гаргаад тавьчихдаг. Оюутан залуучууд нь бүгдээрээ тэр ажлын саналыг дагуу шууд очиод бүтгүүлчих хэрэгтэй байхгүй. Оюутны холбоо жамбалд байна. Ганбаатарын нэг саналыг би өөр дэмжиж байгаа. Энэ эдийн засгийн формоос бид нар тодорхой шийдэлт нэг ч гэсэн шийдэл төрхөн зүйтэй. Тэрийг бид нар хамтарч хийх зүйтэй гэдэг ийм санал дээр бол би нэгтэй байгаа. За Ганбаатарын тэр санал юу гэхээр мэргэжилтийн бэлтгэдэг тэтгэл тэр хосолсон сургуулийн тогтолцоо гэдэг байгаа. Тэрийг бол би дэмжиж байна. Тэрийг энэ чуулганаас бид нар ажил хэрэг болгох хэрэгтэй. Нийгмийн хамгаалал хөтөлмөрийн яам, боловсролын яам, ажил эзэдийн холбоо бусад одоо хүмүүс нийлж яагаад сурч явах явцдаа хөдөлмөр эрхлэхийн хажуугаар дадлагчаад гарахтаа ажлын байртаа шууд энд ажилдаа орчдөг. Яагаад тэгэхээр энэ талаас нь бол бид нар боловсролын системээс явахгаар чадварлын мэргэжилтийг бэлтгэх хэрэгтэй. Дадлагдсан сайн. Нөгөө талаас бол тэр чадварлыг мэргэдэг шаардж байгаа учраас энэ асуудал дээр энэ системийг том одоо хөтөлбөр том зорилтод ярьжсэн дор энийг хийж эхлүүл яасан бэ гэсэн ийм саналыг би тавьсан. Боловсролын их сургууль Жадамба гэж юм байна. Тэгэхээр би нэг хэдийн санал хэлье. Нэгдүгээрт ер нь бол одоо эндээс гарах нэг гол шийдлийн нэг бол яг үхээр ер нь мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөл хоёр хэсэгтэй байх хэрэгтэй. Нэгдүгээрт нь бол ерөнхийдөө нийгмийн нэг ерөнхий нэг хэсэг байна. Нийгмийн одоо төрийн үйлчилгээний тэр мэргэжилтэй ажилтныг бэлтгэдэг. Нөгөө нэг хэсэг нь яг хувьсамтай хэсэг нь. Тэрийг бол магадгүй одоо энэ хувийн эзтэй холбооч гэдэг юм уу бизнес эрхлэгч хүмүүс авч явдаг. Нийгэм юм уу төрөл ерөөсөө зөвхөн тэр ерөнхийдөө л нөгөө бодлогынхаа хүрээний тэр хэсгийг л хариуцахгүй бол хамаагүй юм руу ороод нэг нь одоо нэг мэргэжлийн муу юм бэлтжигээд нэг нь авахгүй байгаа юм шиг нэг юм байна. Тийм учраас ингэж хоёр ангилах гэсэн нэг санаа байна. Хоёрдугаарт ер нь бидний яриад байгаа юм бол тийм нэг зохицчдаг асуудал биш ээ. Тийм учраас энэ дээр бол одоо их нуруутай тал талаас энэ хүмүүс өнөөдрийн сууж байгаа шиг цуглаад ярих юм боломж байгаа учраас энийг ярьж болох юм. За гуравдугаарт миний нэг хэлж байгаа зүйл нь зөвхөн өнөөдрийн одоо нэг аюу толгой гэдэг юм уу энд тэдэг өсчин байна гэдэг юм битгий яриач. Ирээдүгээ бодож бид ярихгүй бол энийг бол одоо сайжруулах муужруулах тийш орох ийм зүйл байна. За дараагийн нэг зүйл бол бас энэ өстөн үнгүй юмд нуусахгүй гэдэг шиг ер нь энэ одоо хувийн байгууллагууд энэ мэргэжилтэй ажилтан бэлтгэхэд өөрсдөө одоо тодорхой хэмжээгээр хөрөнгө мөнгө зарцуулаач. Энэ дээр бол магадгүй тэр үнэхээр хоёр салуурын нэгийг аваад одоо тэр 9 ажилтнтай газар тэр хүний тэр эзэд нь өөрөө бэлтгэлтэй. Дандаа өмнө нь бол одоо төрөөс хараад төр бүгдийн үнгүйгээр бэлдэж өгөөд ингэ явж байгаа учраас энэ дээр бол анхаарах хэрэгтэй баг. За хамгийн сүүлдэнд хариуцлагын тухай асуудал хүмүүжил муу байна гэж энэ одоо багш бэлтгэлийг хариуцдаг хүний учраас энийг их олон жил судалсан юм аа. Явж одоо энэ бидний өнөөдрийн томчуулын гаргаад байгаа хүүхдийн гаргаад байгаа энэ зан ашигвал ерөөсөө нийгмийн үзэгдэл байдаг юм байна шүү. Нийгэм ямар байна? Тэрний илэрлийг л тухайн хүүхэд тухайн хүн гаргаж байгаагаас биш
дорж гэдэг хүний асуудлыг чиглэж болдгоо юм байна. Тэгээ явж энд бол одоо манайд бол зарим тохиолдолд ярьдаг 76 багштай хүн нөгөө лам багштан 76 хүн маань бидэнд тэр ямар гिचээл зааж гин хариуцлага нь ямар байна тэрний тусгалал доржтой дулмаадаар илэрч байгаагаас биш них боловсрол нь муудчаад них бид нар муудаад ингэж байгаа юм биш үү гэдгийг хэлмээр байна. Анхаарал тавьсан байлаа. Ням мосор. За би ингэж бодож байгаа юм. Ер нь Монгол эдийн засгийнхаа чадварыг дэвшлүүлэх ёстой. Ер нь одоо мужийн зохион байгуулалтад шилжих ёстой. Төвлөрлийг багасгах хэрэгтэй байна. Энэ төвлөрөл ганцхан эдийн засгийн чуулган хийж яадаг. Тэр мужууд нь эдийн засгийнхаа асуудлыг шийддэг, ажил үйлдвэрийн асуудлыг шийддэг. Ийм зохион байгуулалтанд орчвол Монгол өөр болно. Хоёрдугаарт ажлын байрыг яаж нэмэгдүүлэх вэ гэвэл банкны зээлийн хувь бууруулмаар. И банкны зээлийн хувь ийм өндөр түвшинд байхад Монгол улсад ажлын байрны хангамжийн асуудал дутмаг хэвээрээ байх болно. Садинтай сургалт явуулчаад өнөөдөр нэг 70% ажлын байрны хангамжтай гэж ярьж байх бол бас хэцүү байна шүү дээ. Дараагийн нэг асуудал бол энэ хөдөлмөрийн үнэлэмжийг дэвшлүүлэх асуудал байна. Монголын бараа таваар бол одоо өндөр хөгжөлтэй орнуудын нийслэлд байдаг үнэтэй адилхан бодсон мөртөө салин хөлс нь бага байдаг. Ер нь салин хөлсийг яаж нэмэгдүүлэх юм? Салин хөлсийг сайн нэмэгдүүлэх юм бол ер нь одоо сургалт үйлдвэрлэлийн төвд сураад ур чадвараа дэвшлүүлээд тэнд ажиллах боловцоо бий. Өнөөдөр яагаад Солонгост очиод Монгол хүн сайн ажиллаад байна? Тэр ур чадвар дутж байгаадаа биш, ажлын байранд дутж байгаадаа ер нь манай улсуудын ур чадвар дэвшлэхгүй байна гэж би хэлмээр байна. Тийм учраас хөдөлмөрийн үнэлэмжийг дэвшлүүлэх тад анхаарах нь зүйтэй юм. Манай одоо энэ яам бол нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам шүү дээ. Энийг нэрийн цалжмаар байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам гэж. Социализмын үед одоо хөдөлмөр хүнийг витесентр гэдээ ярьдаг шүү дээ. Хөдөлмөрөө энэ төргөнд тавихгүй нийгмийн хамгааллын асуудал нэгдүгээр тавьчаад байхаар энэ ажил төрөл өөдөө гарахад бэрхшээлтэй байна шүү гэж хэлмээр. За баярлалаа. Хөдөө аж ахуйн сургууль лавд орж тий. Тэгэхээр аливаа энэ чанартай мэрэгчлэлтийн бэлтгэх юм бол эдийн засгийн өсөлтөд бол зайлшгүй нөлөөлнө л дээ. Тэгэхээр тэр үйлдвэрлэгчдийн зүгээс хүсэж байгаа мэрэгчлэлтнийг бэлдэж өгөх юм бол тэр эдийн засгийн өсөлтөд тухайн бүсийн фирмийн үйл ажиллагаанд сайнаар нөлөөлнө. Тэгэхээр тэднэрт мэрэгчлэлтэй сайн мэрэгчлэлтэй болгосон хүчин бол хэрэгтэй. Гэхдээ тэдний бас нэг хүсэж байгаа шаардлага нь хүмүүсийн асуудал байгаад байна шүү дээ. Хулгай хийдэггүй, ажлын цагтаа ирдэг, сайн ажилдаг, үгэнд ордог. Тэгэхээр энийг нь хангахын төлөө боловсролын байгууллага, боловсролын систем бол ажиллах ёстой л доо. Тэгэхээр энд бол зөвхөн боловсролын яамны ч юм уу эсвэл төрийн үүрэг биш. Тэгвэл сургууль, цэцэрлэг, дунд сургууль ингээ бүх шатны боловсролын байгууллагууд эцэг их хувь хүн бүгд орох ёстой. Тэгэхдээ тэнд ямар хэсэг нь төрд ноогдох юм бэ? Тэрийг нь бол төр яг хариуцсан шиг хариуцах ёстой л дээ. Тэгээд энэ эрэлтийг нь бол тодорхой хугацаагаар ягаад гэвэл энэ орц маань тэр бүтээгдэхүүнийхээ зах зээлээс хамаардаг. Тэгэхээр бүтээгдэхүүний зах зээлийн нь яг тухайн юунд нь захирагдаад байхаар энэ эрэлт нь хоцроод яваад байгаа байхгүй. Тэгэхээр 5 жилээр 10 жилээр энэ эрэлтийн прогнозыг ямар боловсон хүч, ямар мэрэгжлийн боловсон хүч хөдөлмөрийн зах зээл дээр хэрэгтэй байгаа. Энийг төрийн зүгээс тийм ээ гаргаж өгöd байх юм бол тэр ирээд мэрэгчлээ сонгох гэж байгаа хүүхдүүд чинь тэрний дагуу сонгоно. Тэгэхгүй бол яг тухайн момент нь ямар хөдөлмөр эрэлттэй байгаа нь тэрийг сонгочдог 5 жилийн дараа 10 жилийн дараа хөдөлмөрийн эрэлтийн бүтэц өөрчлөгдчихдөг. Тэгэхээр энд нь тааруулж ингэж бүтцийг нь ингэж өөрчилж гаргаж өгж байгаа төрийн зүгээс гаргаж өгж байгаа юм бол хүмүүсийн сонголтонд бол сайнаар нөлөөлөх юм хандлагатай. Тэгэхээр төр бол яг өөрийнхөө бодлогын хүрээний яг зохицуулах ёстой асуудлуудыг тэгэхгүй бол ямар хичээл заах вэ энэ гэдгийг шийдэж өгöd нь шүү дээ. Сургалтын төлөвлөгөө батлах энэ. Тэгэхээр тэр дээд сургууль маань өөрөө ямар мэрэгчлэлтэй хэрэгтэй байгаа тэрийг бэлтгэхийн тулд ямар хичээл чухлын тэрийг өөрсдөө шийдвэр явуул зүгээр байгаа байхгүй. За өөрийнхөө бодлогын хэмжээний асуудлыг шийдчихвэл зүгээр. Жишээлбэл 500 мянга ч гэдэг юм уу эсвэл дунд сургуулиудын тоог олноор нэмэх ч гэдэг юм уу, дунд сургуулийн багш нарын цалинг нэмэх ч гэдэг юм уу. Тэгэхээр бусад салбартайгаа бас холбоотой. Энд зам тавих уу гэхдээ зам тавих нь чухал байгаа юм уу, дунд сургууль барих нь чухал байгаа юм уу? Энэ дээр хүртэл асуудал гарна шүү дээ. Тэгэхээр нэг 200-300 машинд орчиж байгаа зам тавьснаас энэ ирээдүйн мэрэгжлийн зах зээлийг хангах тийм сайн боловсон хүчнийг бэлдэх сургууль руу, дунд сургууль руу
энэ рүү хөрөнгө оруулах нь магадгүй чухал байхгүй. За сүүлийн нөхний сүрийн үрж гараад байгаа. Тэгээд 1 минут л тавьчих. За. Тэгэхээр би нэг Монголын ашиг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчтэй холбооны гүйцэтгэх зорилго эвтэр гэдэг юм байна. Тэгээд энэ дээр ихтэй сургуулиудын сургалтын дээр нэгэлт нэг л юм баймаар байна. Бид нар өнөөдөр ажилчдын цалинг нэмэгдүүлээл гэж ярьж байна. Энэ дээр хамгийн гол зангилаа бол бүтээмж гэж юм байна. Бүтээмжийг бүх сургуулийнхаа шатанд багаан болгож оруулах хэрэгтэй. Хэрвээ бид үнэхээр бүтээмжтэй дээд боловсралтай хүн бүтээмжтэй мэргэжлийн ажилчин байх юм бол өнөөдөр цалин мөнгө бол яг тэр хэмжээгээр нэмэгдэх бүрэн болчиход. Өнөөдөр бүтээмжийг яриаггүй ээжэж цалин нэмэх тухай асуудал яриад байдаг. Бүтээмжийг нэмээгүй ээжэж одоо ажлын хариуцлага одоо юу гэдэг чинь эргээд бүгдээрээ хоногдоод бүтээмжийгөө орчиж байгаа. Тэгэхээр энэ дээр улс бодлого болгоод энэ бүтээмжийг бүх шатанд нь суулгаж өгөөч гэсэн хүсэлтэй байна. За баярлалаа. Асуусан үний хэлснээр алсын хараа. Одоо ингээд мэргэжлийн боловсрол гэж туушаад байна. Хэдэн жилийн дараа тэгээд өнөөгийн дэд боловсрол эзэмшигчтэй адил хаягдах юм биш үү? Гэвь нэг юм зэглэл байна. За мэргэжилтэй ажилчин бэлтгэх асуудлаас яг л одоо бидний яриад байгаа нийгмийн эрэлт хэрэгцээнээс л үүссэн шүү дээ. 90 оны эхээс одоо 2000 оны их хүртэл 10 жил бол энэ одоо үндсэндээ тасарсан мэргэжилтэй ажилтан болыг хүсдэг хүмч байсангүй тийм бодлогоор одоо сургууль соёл эрхлэе гэсэн бодлогоч байсангүй хувь хүнч байсангүй тийм ээ. Яг нийгмийн шаардлагаас энэ гарсан. Би түрүү хэлсэн бид нар гараад ирэхэд нь бол бэлтгэлтэй байж чадаагүй. Бэлтгэлтэй байгаагүй учраас өнөөдөр энэ олон асуудал гарсан. Дэд боловсрол бол энэний оронд төрж орж ирсэн. Темс гэдэг бид нар муусартай хүмүүс явуулдаг гэдэг одоо имижтэй байсан. Бүгдээрээ дэд боловсралтай болжвол одоо сайхан хүмүүс гарна гэж мөрөөдсөн. Дэд боловсралыг төлхөө анхаарч хүн болгон тийшээ хошуураад өнөөдөр энэ дэр бас асуудал үүссэн тийм ээ. Дэд боловсрал одоо бас янзлах хэрэгтэй, цэгцлэх шаардлагатай болсон. Тэгэхдээ цаашдаа одоо 5-10 жилийн дараа Монголын нийгмийн шаардлага бас яаж өөрчлөгдөхийг бид нөгөө мэрэгэн урдчилж хардаг ванга биш учраас мэдэхгүй. Гэхдээ төрийн бодлого өөрийнх нь бас нэг төлөв тавьсан зорилго байдаг. Одоогор бол уул уурхайн салбар илүү хөгжих, Монгол улсын хөгжлийг бол уул уурхайн одоо салбарын одоо чиглэлтэй байна гэж үзэж байгаа учраас мэргэжилтэй боловсон өвчнийг бэлтгэж болно. Энэ зорилтуудад тавьсан бэлтгэхийн тулд чанартай саяны олон асуудлуудад хариулт өгч чадах сайн боловсон өвчин бэлтгэл энэ зорилго бол өөрчлөгдөхгүй. Нөгөө дэд боловсрол бол эсрэгээр унана гэдэг бол бодлого байхгүй. За баярлалаа. За юураа захирлаас нэг асуулт байна. Энэ багшийн чадрын тухай 2-3 ч хүн тавилаа. Тэгэхээр танай сургуулийн хувьд жишээлбэл багш нарын төвшин чадрын хувьд ямар үг хэлэх вэ? Тийм тэгэхээр ер нь багш гэдэг энэ мэргэжил бол угаасаа маш хүнд. Яагаад хүнд ихтэй зэрэг хүнд юм сургаж нэг шүлгэнд байдаг шүү дээ. Өөрийгөө тасалж өгч. Тийм ээ. Тэгээд хүнийг хүн болгодог. Гэтэ хүн өөрөө насан туршид өөрчлөгдөж явдаг учраас багш хүн бас насан туршид өөрчлөгдөж явдаг. Тийм учраас энэ мэргэжлийг эзэмшиж багш болно гэдэг бол туйлын хүнд мэргэжил. За тэр тусмаа мэргэжлийн одоо багш хүний хувьд та бүхэн мэдж байгаа. Өнөөдөр энэ усад асууад байгаа юм л да. Тэр гагнуурчтай бэлдэх гэсэн чинь гагнуурчт алга байна. Тэр уул уурхай мэргэжилтэн бэлдэх гэсэн чинь юу алга байна гэж. Үүндээ сая та бүхэн мэдж байгаа шүү дээ. Энэ оюутлага 5 талхаа өнөөдөр дөнгөжл саяхан хэдхэн хоногийн өмнө хэдхэн одоо сарын өмнө л одоо дөнгөж батллаа шүү дээ.